чибурах нар тогоос болгохыг үнхээр хүсвэ Ори махам бийг хайх зарахтай байж Бурхны үгийг хэрэгжүүлж Итвэхгүй сул дорой биш байж Бурхнаас ирдэг бүхэнд дуулгаартай байж чадна Далд хийдэг бүхэн бурханд харуулхан Зохиста байх болно Бүх зүйлийг бурхныг хайдах сэтгэлээр хийхин Бурх нар төгс болгоход бүгдэд тавих шаардлага Санаа зорлох чинь зүг байхад чиний зүч бай бурж бай Бүх үйлдэг чин түүний өмөн аваач хэж болно Бурхан дисвэ Архийж нартачи Тэр үйлдүүдэй харуулхаас адгүй Бурхны өмөн тангарагдаж зүрхэлдэй Чи үнэн чагаад Хэрэгжүүлдэг бол түгүс бол гулан Оюр нүрд хүмүүс түгүс бол гулхыг хүсдэггүй Тэд бол мөхөсөрлийн хүүгүүд бурхнаар сонгогдоггүй Бурхных биш хайрын сатаны чи түүний шүрдийг Хүлээн авцан чанра өрчил бол Бурхнаар түгэс бол гудах цам дорох болно Бүх зүйлийг бурхныг хайдах сэтгэлээр хийхин Бурхнаар түгэс бол гудахад бүгдэд тавих шаардлага Санаа зорлох чин зүг байхад чиний зүч бай бурж бай Бүх үйлдэг чин түүний өмөн аваач хэж болно Бурхан дисвэ Архийж нартачи Тэр үйлдүүдэй харуулхаас адгүй Бурхны өмөн тангарагдаж зүрхэлдэй Чи бурх нар түгэс Бахад чиний зүч бай бурж бай Бүх үйлдэг чин түүний өмөн аваач хэж болно Бурхан дисвэ Архийж нартачи Тэр үйлдүүдэй харуулхаас адгүй Бурхны өмөн тангарагдаж зүрхэлдэй Сана бүрэ Бурхны өмөн шалгуулхад тохирдог байх ёстой Хэрвээ маягаар хэрэгжүүлж
Амин ахиц чин хурдан байна.